За энэ сүүлийн 3-7 хоног дараалаад энэ Монголын төр өнөөдөр ирэх барьж байгаа Монгол ардын нам ард түмнээс 2016 оны улсын хурлын сонгуулиар 65 суудлын итгэл авсан улс төрийн хүчин төр барих чадамжгүй болжээ гэдгээ харуулж байна. Засгийн газрыг огцруулах асуудлыг нэр бүхий гишүүд хөндсөн. Энэ зарчмын асуудал байсан. Жижиг дундын үйлдвэрлэлтэй холбоотой, сайд нарын хууль зөрчсөн хэрэгтэй холбоотой, оруулж ирсэн асуудлууд дээр хариуцлага хүлээдгүйтэй холбоотой энэ асуудал явсан. Одоо засгийн газрын чинь огцруулах асуудал дууссан, цэг тавигдсан. Одоо энэс цааш Монголын төр ажиллаа хийж явах ёстой гэдгийг би бодож байгаа. Өнөөдөр энд өглөө 9 цагт ажилдаа ирээд сууж байгаа энэ их хурлын гишүүдийн буруу юу? Засгийн газрын гишүүн нэг гишүүн байхгүй. Энэ жижиг дунд бизнес, үйлдвэрлэл, хөдөө аж ахуй, газар тариалан, мал аж ахуй, Монголын ард түмний амжиргаа, эдийн засагтай холбоотой хамгийн чухал салбарын сайдыг нь томилоод өгье гээд сууж байгаа энэ их хурлын гишүүдийн буруу юу? Эсвэл засгийн газрын гишүүнээ томилуулахгүй, засгийн газрын оруулж ирж байгаа алтны хөтөлбөр, алтныхаа асуудлыг хүртэл их хурлаар хэлэлцүүлэхгүйгээд бүх их сайд нар картаа суглаад гарч байгаа засгийн газрын гишүүдийн буруу юу? Энэ явж эцсийн дүндээ ирэх барьж байгаа Монгол ардын нам төр удирдах чадахгүй байна гэдэг л ганц дүгнэлтийг Монголын ард түмэн хийж байгаа шүү дээ. Тийм л учраас ийм чадамжгүй улсын засгийн газар огцрох ёстой. Тийм л учраас энэ их хурл тарья гэдэг асуудлыг л би хөндсөн шин. Одоо энэндээ тулсан бол тарцгаая юу? Юу хөө? Засгийн газрын гишүүд нь орж ирээд бүгдээрээ засгийн газрын ажлыг ярьж яхад картаа хийхгүй картаа суглаад ингээд гараад явдаг. Өнөөдөр Монгол улсад хуулийг сахин биелүүлэх үүрэгтэй хууль зүйн сайд нь хүртэл картаа суглаад гарч явж шин. Монгол улсын үндсэн хуулиар их хурл засгийн газар бусад бүх хуулиар энэ Монгол улс нутаг дэвсгэр дээр хуулийг биелүүлэх үүрэгтэй, сахиулах үүрэгтэй байгууллага юу юм? Засгийн газар шин. Гэхдээ ард түмнээсээ бид нар одоо яаж хууль биелүүл, хууль бус юм хийлээ, хууль зөрчлөө гэдэг шаардлага тавих гэж байгаа юм бэ? Тийм учраас бол одоо биднэрт бол ард түмнэрээ дүнгээ тавиулъя да. Одоо энэ ард түмний итгэл, найдвар, хүсэлт, хүлээлт энэ бүхэн юм бол одоо байхгүй болсон. Тийм учраас бол ард түмэн дээр очиж тэр одоо нөхөн сонгуул, дахин сонгуулаа зарлана биз. Ард түмнэрээ дүнгээ тавиулъя. Энийг энд сууж байгаа энэ Монголын төрийн үйл ажиллагааг тасралтгүй явуулъя гэж хичээгээ сууж байгаа энэ гишүүд бас дэмжиж байгаа гэж би итгэж байна. Энэ чинь төр биш, нам чинь нам биш. Төрийн ирэх барьж байгаа нам чинь нам биш болчихлоо ш. Тэгээ хууль зөрчсөн юмыг нь хулгай хийсэн юмыг нь ярихаар сөрөг янз бүрийн юм ярьдаг. Өнөөдөр би тэр шаардлага тавиад байгаа дөрвөн нөхрийг тэр их хурл тарах бичигт гарын үсэг зурчих гэсэн. Зурх байх гэж найдаж байгаа. Зурхгүй бол энэ шоу юм байна гэж би бодно. Адилхан ам маны дөрвөн хүн зогссон шинэ манан үүсгэл зогсож шин. Мөнгөт шүд 1 минут. Тийм учраас бол энэ би нэг юм зүйлийг хэлээд байгаа шүү дээ. Энэ Монголын ард түмэн чинь баялаг түүхтэд, баялаг төртэй. Өнөөдөр энэ бойкот хийж байгаа, энэ чуулганд сууж байгаа энэ хэдэн хүмүүс байсан ч байсан ч Монголын төр байдгаараа цаашдаа оршдгороо л оршин. Өөр хүмүүс нь орж ирээ суугаад цаашаа явах тэр боломжийг нь олголчих. Ажлаа хийж чаддгүй юм бол алавтай юм уу? Улаан нүрээ улцуулаад л давхар дээл тайлна гэж би жагсаал хийгээл 16 оны сонгуулийн дараа 50% нь тайлал 8
давхар дээлтэй 8 гаднаас тавиал явсан. Одоо 100% давхар дээлтэй засгийн газар байгуулаад явж байгаа шин. Давхар дээл дагдагтыгээ дааж чадахгүй л өнөөдөр ингээд Монголын төрийн эмгэнэл болоод сууж ил байна шин. Миний чи ард түмэн алаг цагаанаар нь ялгаад харж